Hello guys. За, өнөөдөр Prison Life гэдэг Roblox байдаг энэ тоглоомыг тоглоно. За, яадаг бол харуул нэгдэл нь хоригдол бол мэдээж харуул хоригдол хоорондоо үзэлчээд хоригдлын даалгавар бол цухтаах. Тэгээд харуулууд тэдний хам цухтаахаас сэргийл. За, тэгээ амжилттай цухтаасан хоригдлууд маань бид гэмт хэрэгтэн болоод нөгөөдөлөө сулахыг оролддог тоглоом байгаа. Ер нь бол их энгийн. Тэгээ сонирхолтой зүйл буудалцаад тэгээ явна, ер нь бол за багадаа нэг цагтаа болгож идэг шүү дээ. За, тэр ч яг. Хэдүүлээ тэгснээс өдрийн цагаа эхлээд. За, өглөөний зайд бол брокколины цутан, сүү, тэгээ нэг махал байх шиг байна л тийм одоо. Дан машинц мах юм шиг байна. Манай 22 хоригдлоос сүрч ирж байна надад суух гад. Шар үст болон bacon байна. Тэгсэн чинь шар үст нь bacon ийг зодоод байгаа учраас би шууд баривчилсан. Тэгсэн чинь надаас цутааж өө нааш өө нааш. За, тэгээд эсэргүүцэл үзүүлсэн учраас буудсан. Дараагийн хэсэг юм бол мэдээж би дээвэрлөө гарч авирч байна. За, ер нь бол sniper авсан байгаа. Ингэснээр яах вэ? Дээвэр дээр гарч байгаад 20 газрыг бүгдийг харж хагаад цухтааж байгаа юм шиг байна. Энд нэг байна. За, одоо хад цэнэгэлж юу байгаад онсонгүй. За, хааны цэнэгэлж байгаад онсонгүй. Энэ нэг секунд зүрд юм уу яат? Эсвэл би чадахгүй юм. Шиг зүгээр эймээр болж шиг. Тэр дөө цутчих юм да. Яваа шүршнэ. Цутчихлаа. За, дараа нь яах вэ гэвэл өө энд юу шүү дээ. Бэлтгэлийн газар нэг гар явж байна. Хэдүүлээ нэг бууга турш үзнэ. Нугасаа чадвар хүсэл буун муу юм байна. Окей. Нэг зогсож байгаас үүдсэн учраас хэдүүлээ гэмт хэрэгтнүүдийг агны гэж бодлоо хотоор тэтгэж юм. Окей, цагдаа юм шиг. Юм бол нэг иймэрхүү. Окей. Одоо хашаага цөм өргөнө гэсэн чинь. Хашаа нэвдэрдгүн бол за ханаа машин байна энэ өнгөрчөж. Харах юм бол цас вайн хадаа. Манай 2 цагта 2 гэмт хэрэгтнийг барих гээд хөөцөлдөж байна. За, тэгээд 4 эсрэг 5 болж нийлж байгаа пойлд гэж бодлоо. На бариад аа. Бариад аа. Бариад аа натаа бол шууд бол. Манай нэг нуглаа. Бариад аа. За, улаан нь бол гэмт хэрэгтэн байдаг. За, машинтаа суусан чинь. Окей. За, одоо машинтаа суугаад хэдүүлээ энэ гэмт хэрэгтнүүдийг одоо оронцоо газар руу дайрна. Тийм ээ? Тийм үү, баяс? Тас ирж байгаа юм. За, мэдэхгүй л юм. Энэ харах юм бол баруун талд оргиш худалдааны төвшин газар байна. Окей, одоо бид ойрын жижигхэн тосгон шиг хот юм уу да. Хотхон руу орж нэг юм идэх юм уу? Гэхдээ машин тарах машин гарт. За, гоё юм байх гэсэн чинь сонирхолтой машин байна. За, одоо иргэн. Одоо ийшээ дээшээ явангуудаа манай гэмт хэрэгтнүүд амьлдаг газар бий яага. За, үүгээр бид одоо баривчлаа энэ. Тусгайгийн хүн байна. Бомбоо гаргаж ирж байгаа. Өө тэнд нэг байна. Өө shit, ардаас. Хоёлаа байна. Өө нохолч. Нохоо санаа гаргахаар тэгээд. Өө энд юу болоод байна? Бэ бурхан минь. Надад л бариад ав цагдыг офис бүр. Ороод ирчихсэн хоригдлууд нэ. Bacon Asher, Bacon boy. Bacon зас ашиг буудгасан. Цагтаа уулгаач нэг ч юу байсан надад. Өө наад зэвсэг авчлаа. Өө. My god. Шууд бууд. Манай хэд бол бас төөрөлдөд байх шиг байна. Яа, нэг нь барьж гавлсан. Окей, дахиад нэг ороод ирсэн, эндээс нэг ор. Буудсан, дахиад онсгүй. Снайперийнх нь боо ямар дэлгэр юм. Бай, дахиад буцсан. За, бууж байгаад ардаас нь хөөд юм. Буудсан. Цус нь нэг one shot биш л юм байна. Окей, барилга руу орсон, манай reception руу. Тэгсэн чинь дахиад нэг criminal гараад ирлээ. Мэдээж би бомбад очив. Хаана? Энэ хаа бомбатай учраас манай буудаад байсан боловч орохгүй байна. За, барьчихсан. Ойртохоор ингэж гавлуулж байгаа юм шүү дээ. Бэлгүүг цагтаад баригданаа гэж аа. За, дараа нь окей, бид нар орж ирж байх шиг байна аа. За, снайпер. За, тэгэнгүүтээ sniper, оо, хасгүй. Хасгүй байна, онохгүй байна. Би ойлгохгүй юм байна. За, дахиад wall руу бууцсан. Үгүй, онохгүй байна. Онохгүй, за, ончлаа. Beacon харин зэвсгэлцсэн л биш юм байна. Okay, өнөөдөр бид өдрийн хоол идэнэ. За, өдрийн хоолнд юу байна вэ? Тэгэхээр чин дахиад дүүгэрчил байх шиг байна. За. За, мэдгүй. Цоглоон зохиолсон. За, мэдгүй хэвэр. Хоригдлуудыг okay бодсон гэхэд. За, энийг үдэнд байна. Орох гээд байх шиг байна. Гэтэ би буудаж байсан. Энэ нэг зүгээр цахилгаан цог зүүдсэн гэж. Таалаас гарч ирэл юмтай байж магадгүй те, зэвсэг авчихсан мэл. За, дараа нь гэл бид хоригдлуудаа буцааж байгаа. Унтуулна. Унтлагын цаг антуудаа буцаад орох шаргаа. Okay, шаргаа унтлагынхаа шаргаа оруулж байна. Дахиад унтлагынхаа шаргаа оруулсан энийг. Та хашааг нь харах хашаа гэж те, өөрөө нэг байна. Саний барьсан харах бүгд байна. Өрөө нь бол жорлон, тэг нэг валтор ор сандал байгаа. Okay, дараагийн хэсэг юм бол бид одоо хэрэгтнүүдийн анд гарн дахиж нэгэн удаа энэ барих гэж үгүй урдаас тахаа нэг гараад ирж байна. За, би тэгээ тоохгүй хажууг нь явлаа. Тэгсэн чинь манай хүн яхаа харцаа. Чинхэр машин дөө намайг буудаад эхэллээ. Тэгсэн чинь юу вэ? За, дэлгүүр ор зарим гэт. Үгүй, боллоо. Зарим гэт. Okay, бид амилтд нэрсэн. Ой, нэг амиллаад гараад ирлээ, намайг харчлаа. Бомбатай учраас баривч болдгоо баха. Ой, ой, ой. Ой, болохгүй. Oh my god. За, машин руу ор, машин руу орё. За, цагдаа машин яагаад ийм машин сонгосон бол намайг барьж чадахгүй. Биш, мэддэхгүй хоолоос явж байгаа. Тэгэхээр одоо би эдрийг гавлна. Машин дотор гавлна. Shotgun доо дүвайн. Гэхдээ хотлаа энд нь барьчилж. Хээ, ойртоор ингэж байгаа шин. За, одоо кросстж байгаа нөгөөд. Эмэгтэйг будчихдаг. За, одоо шууд 1 2 3 гэ дайрс. За, okay, дайрсан. Дайраад. Анда юм харагдана хөө. За, байхгүй энэ дээ, цугтчих. Бас амнууд. Okay, шүшээд. Тэр цаана байна. Бариад. За, би галаар халахлыг чи шууд дайраад орно шүү. Okay, манай хүн бол яхаа мэдэж байна. Яа, оо, за, шүшээд хайцсан. Okay, дараагийнх нь барьж байгаа. Okay, манай 20 газрын П гэмт хэрэгтүүд нь ямар болоо сайн бэ? Бүх хоригдол нь гэмт хэрэгт болчих. Пүү, attack та. Хан руу дайрч байна. Нэмэлт хүч хэрэгтэй байна. Бэлгүүг цаа гэвэлээ. Тусгайгийн үдэ хайр. Хитүүлээ байгаа. Оо shit. За, хэдийлэгдлээ хүний тоогоор. За, гэмт хэрэгтэнд олоолаа очир. Манай бааз дээр би ардаас нь орчиход нэг юм баривчдээ гэж бодлоо. Өө, тэндийг байна шүү дээ. Янзээ. Ургалсан. Okay, одоо энэ хашааны голд нуугдъя гэж бодсон. Контейнер голд тэгсэн чинь багтахгүй шүү. Тэгэхээр энэ зүгээр юм. За, тэгэхэд нуугдж байсан чинь хоёр гарах гарч ирсэн. Одоо энэ хоёрыг машинд нь баривчлаа. Нэг нь cool down уншиж байна. Машинаас цугцсан. За, энэ хүн яахыг харцгаа хэвтэлээ. Машин руу орж ирнэ гэж байх уу? Ороод ирчлээ шүү дээ. Барьсан. Easy. Okay. Одоо буцаад золоодод явцгаая. Гэсэн чинь бэлгүүг нь нөгөө хамаагүй хүн баривчилж байгаа. Өөрөө хориглолчлоо. Дөрөм зөрчигч, хууль зөрчигч болсон. За, тэгэхээр яах вэ хүмүүст? Одоо нөгөөдөө нийлж байгаа шүршээд энэ цаг таг. Дараа нь би эндээс орох хэрэгтэй. Хой, bro, хаалга онгойлгоч. Мань орё. Мань орё л тоо. Мань орчё. Ашгүй, манай гэмт хэрэгтэй хам онгойлгоч өглөө. За, одоо би энийг талтан тулаад галт зэвсгийн өрөөлөө орно. Тэгэхээр shotgun байна. Үгүй юу. Тэгэхээр шууд цагдаа нарыг шүршээд явна. Өөр. Манай нэг брон юу та. Okay. Одоо карт байна. Хүү карт. Карт аваад гарыг. Гарыг. Бай. За, карт. Картны гол учир бол хаалга онгойлгож болдог. Хамгийн гоё нь. Тэгээ цагдаа алхахаар унтгаад карта. Okay, карт нь наасан. Одоо би энэ хашаанаас гараад зугтах гэж байна. Нэг Roblox-ийн 13 он бол 16 онд нэг юм энэ map аар ашиглаад хөөрхөн дуу хийсэн байдаг. Дууны клипийнхаа. За, тэгэл одоо амжилттай цухтаасан, хоригдол гэмт хэрэгтэн болсны дараа бид нэр character restart өгнө. Амжилттай. За, үүгээр тэгээд гэмт хэрэгтэн болсноор одоо цагдаагаас гэмт хэрэгтэн болох амьдрал маань харагдаж байна. Тэгэл тоглоомын үйл явц нэг иймэрхүү энгийн. За, тэгээд мафи юу авд юм уу гэсэн чинь за, muffin бол өгөхгүй л юм шиг. Үгүй, muffin дээр гэтээ нэмж мөнгө авд юм шүү дээ. Арай арай. Тэгээд одоо хамааттайгаа хамтаа цагдаа нар руу дайрах гэж байна юм нь бол. За, машинд суусан. Үгүй, гуруулаа ээ. Хамаатаараа би зугаатай гэж байгаа шүү дээ. Яа, манай хоёр хамыг нухсан байлаа. Нэг цагдаа нар отож байгаад би ганцаар болцсон. Тэгээд нэр тэ тултаж байна. Акатсан нөгөөх нь. Okay, дараагийнх нь. Нэг эсрэг хоёр бол easy шүү, аа. За, одоо нэмэлт хүч ирэнгүүт би яаш. Оо, карт. Нэмэлт хүч ирэнгүүт би орё гэж. Оо, shit. Хан дээрээс, хан дээрээс. Оо. За, ер нь ингээд миний төгсгөл ирлээ. За, үн бичлэгийг хийхэд манай хоёр оролцсон гэж энэ дундуур тоглолцоход орж ирсэн манай хоёр bro байгаа. Ер нь бол манай fan дундаас орж ирсэн. За, энэ нэг нь болохоор Новицал, нэг нь болохоор Южи Итатори. Новица, би буруу уншаад иж магадгүй шүү. За, тэгээ үүгээ нэг энэ бичлэгийг үзчихвэл доор коммент хийчихээ мартаа манай хоёр. Тэгээд ерөнхийдөө бол оролцсон үнэхээр их баярлалаа гэж хэлье. Тэгээ үүгээр бичлэгээ дуусгая. За, bye.